Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Намайг Октёбрийн хас эрдэн гэдэг. Би Говьсөмбөл аймгийн ерөнхий боловсролын лаборатори 5-р сургуулийн Ууган Баатар багштай 6 бай ангид суралцдаг. Ингээд анхлан суралцж байгаа үе тэнгийн найзуудаа зориулн заах гахын тийм ялгалын нөхцөл заа. Заахын тийм ялгалын нөхцөл ийг гэ. Заахын тийм ялгалын нөхцөлийг гişгээр төссөн үгэн дагуулна. Заахын тийм ялгалын нөхцөл ийг гэ. Заахын тийм ялгалын ий нөхцөлийг тийм хүлгчээр төссөн үгэн дагуулна. Заахын Ахын тий ялгалын нөхцөл. А ча э ч ас тру. Ахын тий ялгалын а ча э ч нөхцөлийг үгийн төгсгөл харгалзуулахгүй дагуулна. Өвөг дээдсэмэн төвхийг бичсэн өндөр тэнгэрийн хойнор цолорсон дэлхийд ганцхан босоо заяатай дээд тэнгэрийн бичиг мөнө. Гад мэд бодмолсон газраас тэнгэрлүү тэмүүлсэн гэрийн хойнор цолорсон ганцхан бидний бичиг мөн. Ядарсан ч бүхлэггүй, ялагдсан ч мөлхдөггүй хараа дээгүүр ард төмний минь тутан монгол бичиг мөнө. Миний бэлтгэсэн хичээлийг үзсэн та бүхэндээ баярлалаа.